чи ер нь яагаад баян тансаг амьдралаас зугатаад байна? Надад чамаас үгүй. Одоо хүмүүстээ хүм байхгүй шүү. Одоо ч яг үгүй юм. Гортдох цагаатай яасан ч сулахгүй. Найруулагч Наранбаатарын бүтээл. Чи ингэ өгш. Танад урсгал зөрөөд ич тийч тээ. Баярлалаа. Байна. Чи буруу гоо би буруу та. Байна сайн та. Үгүй байцагч нараа. Яг дөрүүлэн байсан. Юу гарсан даа? Монгол юм байлаад тийм нэг намайг би хатчих. Зүудэн чарамгүй явтал. 11 дуусарын нэг нэс.